Cherry Books үгийн Монгол Adventist болон тавтай морилно. Би болормоо байна. Энэ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийнхаа ярилцлагаар бид Алс хол Америкийн нэгэн улсаас Ламатай холбогдсон билээ. Одоо бүгдээрээ хамтдаа Ламатай хийсэн ярилцлагыг хүлээн авцгаая. Сайн байна уу Лама? За, бидний урилгыг хүлээж аваад тэгээ бидэнтэй хамт ярилцахаар холбогдож байгаад баярлалаа. Тэгээд Лама өөрийнхөө тухай танилцуулаач. Хаан амьдардаг уу, хідэн хүүхэдтэй, хідэн настай, ямар мэрэгжилтэй гэдэг. За, ямар ч байсан бас урьж оролцуулж байгаад баярлалаа. Тэгээд намаг Лама гэдэг. Тэгээд 3 хүүхэдтэй. Сая нэг хүүхэд нэмж авсан. 2 хүүхэд гэж сонсдог. Сая нэгийг нэмээ гаргацсан гэх. Тэгээд нөхөртэйгөө 3 хүүхэдтэйгээ Америкийн Лос Анжелес хотод амьдарч ажиллаж амьдарч байна. Тэгээд Лама ямар мэрэгжилтэй? Аа, би чинь нэгтлэн бодогч, тэгээд компьютерийн инженер бас давхар мэрэгжилтэй. Тэгээд ерхийдээ бол бас мэрэгчлэрээ багахан багахан цөөхөн жил ажилласан. Монголд байх цаанда юу? Эсвэл Монголд байх. Тийм, тэгээд сүүлд бол ерөнхийдөө бас нэг ичнэ гэж гэх юм уу, юу болсон? Баг ангийн багш өдрөнжилхийн багш болсон. Аа, за. Тэгээд ерөнхийдөө өөрөө тэр мэрэгчлэлтэй их дуртай байна. Баг ангийн багш мэрэгчлэлтэй юу? Тийм. Яг за. Аа. Тамаа тэгээд манай нэвтрүүлгийн гол зорилго нь болохоор Христэд итгэгч хүмүүс бибиинийхээ итгэл үшрлийн талаар хуваалцдаг. Тэгэд чи анх яаж сүмд ирсэн тухайгаа бидэнтэй хуваалцаач. Аа, за. Энэ түүхийг ярих үнэхээр гоё санагдаад ид яг тэр үедээ очисан юм шиг. 10 жилийн 8 дугаар ангид байсан. Санагд чи дээ 8 дугаар ангид анхны сэлэнг дэрсэн ё мишнэрүүд, мянган мишнэрийн анхны одоо мишнэрүүд гээд Гэдвин, Борхо ах хоёр маань сэлэнгэд ирж баярын мэдээ түгээж ийла. Тэгээд тэр үед болохоор анх юу яаж ирсэн? Солонгос хэл зааж ирсэн. Тэгээд найзынхаа урьснаар солонгос хэл сурах гээд нэг найзтайгаа хамт анх ирж ирсэн. Тэгээд солонгос хэл баг зэрэг сурсан. Тэгээд удааг бас бурхны талаар мэдээд тэгээд яг тэр одоо Гэдвин, Борхо ах хоёрын тэр одоо нэг хандчаа хандлал одоо хүмүүст ингээд харилцаж байгаа харилцаа тэр байдлыг нь хараад бүр гайхаад ийм одоо сайхан харилцаа тийм гоё хүмүүс бас байдгийн бахтай гэж бүр гайхаал тэгэл анх татагдаад сүмд явж эхлэв. Тэгээд сүгэлдээ бурхны мэдсэн. Тэгээд үнээр яг тэр одоо анх сүмд ирсэн тэр мөч бол үнээр бас ивэлтэй санагддаг. Аа, би санаж байна. Сэлэнгийн шатар гурван цэрэг гэдэл те. Тэр арай нөгөө нэг жоохон хуучраад тэгээд гана сүмд пастор юу сүм яхлагч болж ирэх үед болохоор ерөнхийдөө найзууд тэгээд ангийнхаа хоёр охинтой гурулаа нийлээд магтан дуунд үйлчлдэг. Тэгэл өстой нөгөө сүмдэр л одоо хичээлээ тараа сүмдэрээ ирдэг хамаг одоо сүмийн ажил бүх юмд л оролцдог тийм ихтэй байсан уу. Тэгээд шатар гурван цэгээр авчихсан. Ааха, тэгж байгаад гана нэг нь аваа суцга шатар гурван цэгээр бэлдэж бэлдэж байгаа те. За, нэргэн байлаа. Тэгээд одоо одоо нэг ихний одоо бид нэг ихе 7 асуулт асууж байгаа. Тэгтээ ерөнхийдөө бол ингээд яг 1-р асуулт, 2-р асуулт гэхгүй зүгээр ерөнхийдөө яриад явчихна. А яриан дундаа асуултаа асуугаа явчихна. За тэгээд хамгийн ихний асуулт маань болохоор Adventist итгэл бишрлийн талаар чиний одоо ингээд бодол. А Монголд авах болохоор анхны одоо яг сүмд орсон үед шабатыг ариунаар сахих ёстой, хандвийн одоо талаар ч юм уу те. Тэгээд зөв эрүүл хооллолт, эрүүл мэндийн хичээлүүд, гэр бүлийн сургалт гэл ингээд маш олон зүйлийг бас сонсоол мэдээл өстой. Манай сүм ямар гоё юм бэ гэж ингээд боддог байсан. Тэгээд ялангуяа энэ Америк дээрээд яг бүр ингээд хідэн үеийн адвентист тим найзуудтай болоод тэгээд бас нэг тим адвентист айл бас нэг хідэн сар амьдрах тим боломж олцсон юм а. Тэгээд ингээх үедээ ерөөсөө л одоо
бидний адвентистийн нэтгэл бишрэл, адвентистийн амьдралын хэв маяг гэдэг чинь ямар чухал, тэгээд ямар мундаг зүйл байдаг юм бэ? Тэгээд яг ингэж одоо тий адвентист байсан, байснараа одоо ямар урт насалж болох юм, ямар эрүүл, тэгээд стрессгүй, ямар одоо сайхан одоо амьдарч болч хөөр хүүхдүүдээ бас яг ямар зөв хүмүүжүүлж болох юм бэ гэдгийг хараад мэдээд бүр ингээд хүмүүсийн адвентист хүмүүсийн донд ороод ингээд ирэх үед бол яг бүр жинхэнэ адвентист одоо амьдралын хэв маяг гэдэг чинь их сайхан юм байт юм ингээд бүр хилүү их мэдэрсэн. Тэгээ бахархтын юм адвентист гэдгээрээ ер нь бол бахархаж явдаг те. Одоо бас эргээд ингээд хүмүүст гэрчлэхтэй хүртэл манай адвентист хүн болол эрүүл мэнд боловсрал те одоо бүхэл ингээд үнэхээр гайхалтай одоо мэдэнүүд те үнэхээр одоо бурхны тэр аюуг болол бүр ингээд үлгэрлэж харуулдаг юм гайхалтай хүмүүс бас байдаг. Үнэхээр мэдэн бол үнэн те. Тэгэл бүр ингээд нөгөө дэлхийн нийтээр хүлэн зөвшөөрсөн те. Одоо дэлхийн нийтээр хүлэн зөвшөөрсөн. Монголд болохоор адвентист Адра гэд Адрагийн хүмүүс бас мэддэг байж магадгүй нөгөө Адра адвентист тусалцаа үйлчлэгийн агентлаг гэ тээ. Адрагаар ер нь хүмүүс мэддэг байж магадгүй. Тэгээ бас сүмийн талаар. А гэтэл одоо Австралид ингээд харж байгаа чинь адвентист эмнэлэг байна. Тэгээ адвентист сургуулиуд байна. Тэгээд коллеж байна. Тэгээ нөгөө эрүүл хоол нөгөө хүмүүсийн үйлдэл байгаа байхгүй. Тэгээд Witbigs гэдэг нөгөө нэг өглөөний хоол гэдэг. Тэр нь Австрал улстай одоо номер 1 алтартай тийм бүтээгдэхүүн байдаг. Зүгээр Witbigs-ийн авал нөө өглөөний хоол юм уучраас ингээд сүтэй хоолод ийдэг. Тэгээд би бас анх бас ирчээд Австралиас ирчээд бас тэрийг хараад айгүй бас бахархчихсан. Тэгээд манай монголчууд бас яг ийм тий адвентист юм эрүүл хоол хүнс хийгээсэ тэгээд эрүүл хүнсний үйлдвэр нэгээсэ гэж бас айгүй бодчихсан. Харин тийм тэгээд бид нарт айгүй тийм чухал мэдээ байдаг юм байна. Тэгээ гол нь бас яг одоо энэ өөрчлөгдөж ч юм уу. Магадгүй анхны одоо generation буюу тэгээд анхны одоо адвентист сэтгэгчэд ч бид нар ч тийм учраас бидэнд сурах юм бас мэдэх юм их байгаа. Яг үнэхээр амьдралын хэв маяга болгоод ингээд үе удам дамжсан энэ адвентист хүмүүсийн амьдралыг хараад бүр үнэхээр бишрмээр санагдсан. Үнэхээр их юм сурмаар санагдсан. Тэгээд яалтчгүй энд бол би адвентист хүн ингээд адвентист итгэгч гэхэд бол мэдтгийм байлээ. Ямар ч хүмүүс өө таны адвентист чинь тэгвэл одоо юу яадаг штэ цагаа ол иддэг штэ тэ тэгэхээр одоо юу яаж болно шүү цагаа олмал я ингээл ч юм уу тэ аль сурах юм их байгаа юм бэ наа ч юм уу айгу хүмүүс айгух мэдтгийм байлээ. Ахмаар санагддаг. Яг үнэ. За чиний итгэл бишрэлийн амьдралд нөлөөлсөн хүн одоо чим бүр ингээ анх сүмд ирж байгаа үед чинь ч юм уу я тийм ямар нэгэн тийм ихтгэл бишрэлийн амьдралд нөлөөлсөн пастор удирдагч нар ч юм уу шама би ингээ хүмүүстэй ярилцчихлаа нэлээ бүлэг хүмүүстэй ярьсан тэгэд сонсож байгаа танаа нөхөр Ганбаатарл болно чиний талаар бас аяг хүмүүс ярих юм аа надад аяггүй яриад ах юм аа тэгээ их үлгэр дуурайлтай их сайн найз одоо ингээ сайн одоо жишээ нь эрдэнтед ингээ би 0 жил очоод явж яхад зүгээр нэг итгэгч биш хүнтэй одоо чиний найз би тодорхой нэрийг мартах санахгүй байна. Нэг эмгтээдээ ярьж яхад айгүй тийм нөхөрсөг одоо жинхэнэ юм гоё найз гэж ярьж байгаа байхгүй ламатай хамт ингээд тэр нэг юунд дэр сууж байсан гэсэн. Оо юу лээ нөө сэлбэгийн биш нөгөө барилгын материал. Тэгээд ярьж исэн байхгүй тэгээд үнэхээр тийм гоё үлгэр төрөлтэй эмгтээ байдгаа гэд. За тэгвэл чиний амьдралд бас нөлөөлсөн одоо энэ хүнийг хараад би энэ итгэгчийг хараад эсвэл энэ пастрыгаа ч гэдэм юм уу итгэлийн амьдралд чинь нөлөөлсөн тийм хүн байгаа болох болцож. Аа. Зөндөл хүн байдгийн. Тэгээд ерөнхийдөө бол яг талархаж яг анх одоо итгэгч болсон тэр суури маань тавьж гисэн Гэдэн Борхох хоёрт бол айгүйх баярлж авдیں۔ Тэгээд тэрнээс гадна би ерөнхийдөө бол Борхохыг гэж хэлмээрээ. Яагад гэвэл ерөөсөө баян ингээл яг сүмэд хараад бид нэр 10 жилийн хүүхдүүд ингээл сүмдэр ирэхэд хамгийн түрүүнд ингээл заа сайн байна уу гэж айгүй тийм илгэсэг ухтаал тэгээл яг ингээл нөгөө юм хавцтай нэг юу яддаг гэсэн зургтай тэгээ библийн ишлэлтэй нэг тийм хавцаа байж ирэл тэгээл бүр ингээл өөрөө бүр ингээл үнэхээр бүр зүр сэтгэлээсээ ингээл жижиглээл энэ ингэсэн тэгсэн байна гим нүгэл өөлтөл ота ингэхин байна гэж ингээл хуцсан эргүүлэл ингээл
юу яаж исэн тэр ингээд одоо итгэлийн маш суурийг тавьсан тэр гайхалтай одоо хичээл зүтгэл ичлэл хуваалцсан байнгын л одоо тийм одоо ингэж яждаг бид нар чинь ингэдэг штэ нэг 10 жилийн хүүхдүүд бол сүмдэр за нэг хөгжилт чи нэг жоохон өөр хүн ирсэн байна ч юм уу тийм ба нэг хавчлалтай хүмүүс ирсэн үүшчихс нэг тиймэрхүү сонирхолтой ирдэг гэтэл болохоор эхэнд бол тийм л байсан штэ тийм Тэгэхэд болохоор ерөөсө борхой болоод байга. За одоо наашаас очих гээл тээ. Тэгээд англи хэл заалгыг гээл тэгэхэд болохоор би чинь ихээр за ингэж байгаа л эсвэлтэй баг ингээл замхраад явтал. За наашаа одоо заагаад үгүй гээд бүр ингэдэг тийм мундаг хүн. Тэгээд сүлд манайхыг Эрдэнтед ингээд очиод анх томлогдож очиод бас яг нөгөө миний хувьд дөнгөж төрсэн шинэ газар очиод ганаас шинэ газар очицсан ингээд бит хоёр хэцүү байх үед бас борхой ах мань ирсэн. Тэг ингээд хамт ингээд нэг хэсэг амьдрах үед болохоор өглөө болох ингээд библий гаргацсан. Уншаал суучид. Ерөөсө байнгын ингээд библий уншаал суучид. Тэр байдлаас нь яг бас айгүй хүлгэр дуурайл авч ингээд бид нар итгэгч хүн те айгүй бурхантай хасагийг ингээд өнгөрүүлэх хэрэгтэй юм уу? Эргээд заримдаа надад ингээд эргэлзэгч юм уу? Сэтгэлээр унах одоо тийм асуудал гарахад хизээч гэсэн холбогдоход айгүй сайхан ингээд цаа итгэлээр дэмжиж өгдөг тий. Насан турш юм аа надад паспорт юм уу тий. Амен амен. Тэний сөрийн фэшн дээр эргээд би паркуахыг бас ингээ харахаар яг тэр үед сүмд орж исэн маш олон паркуах одоо гайдын хоёроор одоо итгэлийнхаа сөрийг тавьсан маш олон хүмүүс сүмд явж ийн амжилттай ингээ пасторуд болсон тий. Тэдний үр жимс гээд маш олон байна тэгээд бахархаж бас суралцаж явдгий. Яг үнэ. Яг чиний наад дээрс чинь би бас анхныхаа мишнерийг санаанд орчлоо да. Нимдаах. Тэгэд Эрик гэдэг нэг мишнер, Солонгос мишнер Эрик гэдэг Нимдаах Нимдаах хоёр Эрдэнтед ажиллажсэн байхгүй. Хамгийн анх бол Ник гэдэг Солонгос иржсэн. Нимдаахтай хамт. А тэгэ тэрний дараа Эрик гэдэг өөр нэг Солонгос иржсэн. Яг тэр үед би нөгөө нэг мянган Монголын мянган баярт мэдээ төгөөчдийн анхны хөдөлгөөнд явж байгаа, сургалтанд явж байгаа. Тэгсэн чинь Эрик нада будаа агшагч. Тэг нэг хоёр аях өгсөн баггүй юу? Аа. Тэг би ерөөс ямар ч юм энэ яагаад ингэж зам тэг бас 20 сая төгрөг дэн сургалтын төлбөрийн тухай 100 сая төгрөг байсан. Тэг Эрик нада 20 сая төгрөг дотоод тэгээд өгч жантай сайн мишнер болоорой гэд. Тэг би яха мөнгөний бол баярлаад авчиж байгаа нөгөө төлбөртөө төлнө гэд. А харин нөгөө будаа агшагч нь болохоор яа яах гэж нада будаа агшагч өгсөн болоо гэж гайхаал. Тэгэл ээжиг таав надад хэрэггүй гэл. Тэгээд дараа нь сургалтад төгсчээд булганд хуваарлагдав аа. Тэгээд булганд ингээ очисон чинь яг нөгөө анх ингээ нөгөө гэрээсээ тустаа гарч үзээгүй хүн чинь ямар ч бэлтгэлгүй ор хүнжлийн одоо нөгөө дэвсгэр гоц байхгүй, ай шаазан байхгүй яваад очисон. Ингээ буцаад Эрдэнэ булган ирч ойрхон юм чинь тэ буцаад гихтэ ирж байгаа байхгүй надаа аяг байхгүй байх гэж нөгөө будаагшагч авъя гэх нөгөө хоёр аяг будаагшагч буцаага хэрэг болсон тэ тэгээд тэр гих мэдчлээ ингээд жижигхэн зүйлээр дэмжиж байгаа юм тэ хүний нүдэнд одоо нэг тухайн үед ойлгогдохгүй нэг хэрэгтэй биш юм шиг боловч тэр хүн бас мэдчихсэн байх тэ мишнер хүн бодохоор ингээд ийм зөөлсөд бас хэрэг болно гэд яг тэр хүн тэр надаа бас санаанаас гардаг шүү дээ эрикийн тэгэж Авас хэлчихсэн зүйл мөн айгүй хөөрхөн. За тэгээд одоо бидний бас анхны тэр анхны пасторуд, анхны ахлагч нар бас айгүй их гүн сэтгэл бас төрүүлсэн байдаг тий. Тий. Тэр надад зөв хийж байгаа тий. За тэрнээс гадна би сайхан бас нэг эмхтэйтэй ярилцлага хийжээ багштай. Тэгээд тэр багш болохоор бас Ган Бадралын талаараас аяг их ярьсан. Тэгээ бас Ган Бадралд мэд дамжуулаарай. Тэгээд талархаж явдгийн шүү гэж хэлжээ. Хамгийн анхны пастор нь Ган Бадрал байсан. Тэгээ аягүй олон зүйлийг сураад одоо тэгээд ингээд би өнөөдөр өөрийнхөө ингээ хүсчээсэн мэрэгчлээ эзэмшээ. Тэгээ одоо ингээд би бас бурхан дотор ингээ сайхан гэр бүлтэй болоод явж гинэ гэд. Тэгээ манай ээги, сэлэнгийн ээги. Оо зай. Тэгээ тэгээ минь төрөгжсэн шүү таа нарт. Тийм баярлалаа ялтчгүйл одоо тийм бас. Тэгээ айгүй хөөх ингэж байгаа байхгүй. Хурман дээр ингэж Ган Бадралх та захиа битсэн. Тэгсэн чи таач тэрднэр ирж чадаагүй гэ. Урман дээр уншиж өгнө гэж би бодож исэн юм аа гэдэг ч байгаа айгүй хөөх. Тэр захиагаа явуулсан биш амар хөөх. Аа за. Тэгээ юм аньста мундаг штэ бас юу яадаг. Үнэхээр хичээл зүтгэл одоо ихтгэлтэй тууштай байдал ямар одоо амжилттай хүмүүс ингэж явуулдгийг би тэгээгээсээ бас хардгийн шүү. Яг үнэ.
Тэгээд вилла санаж байна. Манай ээгч нэг за 8-р анги тогтоо. Би нөгөө дараа нь Гам Бадрлын дараа Сэлэнгэд очисон шүү дээ, тий. Тэгээд нөгөө айгүй ингээд жоох дэлтрээд хэлтээ. Нэг дэлтрээ ярихгүй нөгөө баг зэрэг юм. Тэгэхээр нөгөө сүмний хүмүүс ингээд нөгөө ээгий би багангийн багш болно гэл тэгэхээр оо та чамд л хөөхдөө өөхгүй шүү гэх нөхөд болно. Хилэн тула болчихно гэх. Хилэн тула болчихно гэх. Нөгөөд болно шоолоод нэг ээгий та нар яасан муухай юм гэл. Тэгсэн чи одоо тэргүүний бүр шилдэг багш болсон тий. Одоо нодлын жилчин бас ямар мундаг тийм шагнат аваад хэлээ. Би одоо яг тэр нэр нь мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч гэсэн шилдэг багш болсон шүү. Игээс зүгээр ерөөсөөл байгаа байтал нь айгу дараахан хэрнээ айгу бурхныг ингээ гэрчилж чаддаг айгу. Харин тийм яг үнэ. За. Чиний амьдралд одоо чин одоо чиний дуртай библийн дүр. Библийн дүр. Яг өнөө өглөө ягаад чин библийг судалж байхдаа бодож ирсэн. Рут. Тэгээд заримдаа үй үй яг ингэж бодогддаг байхгүй юу. Тэгээд Рут намыг унших үед болохоор тэр нөгөө нэг айгүй тийм дараахыг хэрнээ үнэнч байдлыг илэрхийлдэг. Тэгээд хичнээн одоо тийм нөхцөл байдал хүн дэсэн ч гэсэн хадам ээжтэй айгүй тийм үнэнч дээрэс нь айгүй тийм одоо халамжтай юу нэр юм дээ. Тийм байдлыг илтгэж чадж байгаа тэр байдал нь ерөөхдөө за одоо би яг нэг үнэн юу өөрөө бол тийм биш гэсэн тийм байх юмсан гэж хүсдэг хин нэгэнд үнэнч найз нөхөдтэй ч юм уу хин нэгэнд үнэнч дээрэс нь хадаа тийм халамжтай тий тууштай тийм байх юмсан гэж хүсдэг тэр даруйхан зүр сэтгэлтэй байх юмсан гэж хүсдэг тэр байдалтай мэн айгу юу хад тэгээд рут юу дуртай библийн дуртай дүр тий. За тэгвэл чи өөригөө библийн аль дүртэй аль адилдах вэ? Зөөрлөх вэ? За одоо би яг нэг ийм хүн нөхөр шиг санагдаад идгиймээ гэд. Одоо библийн библ гэд ингээд ярихаар хүмүүс ингэдэг шүү дээ. Оо тэр мундаг баатаруудтай бид нэр өөрсдөө хайрцуулж ингээд хайрцуулж болохгүй гэж хэлээд байдаг байхгүй. Гэтэл яг өмнөдөө одоо ингээд итгэгч биш хүмүүс библийг уншихаар юу алан хитэн зодон зохион тэгээ дандаа тэг бурхны ном гэчихэд ягаад дандаа нэг ингээд сонь сонь үйл явдлууд төр одоо нэг амьдрал дээр болоод байгаа үйл явдлууд төр дүүрэн байд юм бэ. Тэгэхээр Библ болохоор миний хувьд Библ юу гэж би ойлгодог вэ гэхээр хэрв одоо бидний амьдрал гардаг одоо биднэр дээр болж байгаа үйл явдлууд гардаг одоо бидний иргэн тойрон тохиолддог тий. Тэгээд бурхан харуулж байгаа за ингэвэл ийм зүйл болдгиймээ гэдгийг тэр үйлдэлээр харуул тэр үйл явдлаар харуулж байгаа учраас Библ миний хувьд бол зүгээр нэг юм судар ингээд зүг баримтглаад нэг дааванд ороогоод ингээд дээр ингээд хураачих зүйл биш. А харин тэрийг өдөр тутам уншаад тэгээд би тэрийг ойлгож явах хэрэгтэй юм байна. Гээд гэдгийг би одооноос ингээд илүү илүү их ойлгож удаа ингээд суралцж байгаа. Одоо чинь одоо нэг библ дээр би сайхан нөгөө нэг залбирагч эхнэрийн хүч гэдэг номыг уншиж хэлжээ л л да. Тэгээд нэг нөхрийнхөө төлөө залбир гэж байгаа байхгүй юу? Миний барыг ширээний ном. Тэгсэн нэг өөрийгөө өөрчлөх, одоо намайг өөрчлөөч гэж бурхнаас гуй гэдгээр би анх ингээд нэг авцалтаж өгөхгүйсэн байхгүй. Ягаад би нөхрийгөө өөрчлөө, миний нөхөрт өөрчлөлт хэрэгтэй, надад биш. Тэ? Ягаад би өөрийгөө өөрчлөөч гэж залбирх хэрэгтэй юм болов гэсэн чи Матай номон дээр Есүс хэлсэн дээ. Чи эхлээд хүний нүдэнд үрцгийг харахаас өөрийнхөө нүдэнд байгаа дүнзийг эхлээ харчгаа гэд. Тэг сайхан тэр үйл явдал яг болсон байхгүй. Тэгээд би бас нөх гэр бүлтэй айгүй муухай ааш гаргацсан. Нэг өөр хүрээд нэг жоон. Тэгчээд яг тухайн үед ингээд нөхртэй ингээд айгүй муухай ааш ингээд одоо гаргачаад тэгэд яг тэр үедээ би ингээд ягаад ч юм амар гимсэн дотроо. Тэг би ингээд нэг удалгүй айгүй хур төрөхөн шиг олж уучлах гойцсан. А харин хэрвээ яг адилхан зангаа би тэр номыг уншихаас өмнө библийг уншихаас өмнө гаргасан бол нөхөр надаас уучлах гойтол би гүрээгээд байхсан байхгүй. Яг миний өөрийн зан чанар. Тэгээд би тэндээс ингэж үгж бодсон юм. Намайг өөрчлөөч гэж залбирхан зөв юм биш үү? Есүс хэлсэн шүү дээ. Эхлээд чи өөрийнхөө нүдэнд байгаа тэр дүнзийг хараа. Тэгээд би одоо ингэж нөгөө тэгж залбирснаас болоод өөрийнхөө тэр нөгөө муу муха зан чанараа олж хараад за энийг өөрчлөх ёстой юм байна гэдгийг бас суралцаад байгаа байхгүй юу? Аа. Тийм. Тэгээд за одоо чиний хувьд одоо би одоо халаад өөрөө бүр ярээд дунлаа. Тэгээд зөөр. Тэгээд миний хувьд бас яг зөөр
одоо нэрэл библийн тэр мундаг баатартай өөрийгөө зөөрлөх нь хай шин. Гэтэ ерөнхийдөө бол рут арай ойрхон санагддаг учраас би яг тэгж бодчихсэн байна. Яа гэвэл хин нэгэнд одоо ачлалтай те төрсөн ээж авдаач байсан, эргэн тойрныхоо одоо настай хүмүүст ч байсан тийм ачлалтай байх юмсан. Дээрэс нь яг нэг хөшөө ээжтэй болохоор магадгүй тэгж боддог ч байж магадгүй л гэх. Ачлалтай байх юмсан. Тэгээ дээрэс нь нөхрөлөлтөөч байсан, итгэлтэйч байсан, юу юундач гэсэн тийм тууштай үнэнч байх юмсан гэсэн тэр одоо үзэл баримтлалтай мэн айгу тийм ойрхон санагдаад байдаг болохоор би рутиг ерөнхийдөө төстэй юм уу? Яг ийм хүү байвал гэсэн тийм бодол төржсэн. Амен. За тэгээ дараагийн асуулт болохоор чи амьдралдаа хүлээж авч исэн хамгийн зөв зөвлөмж. Зөвлөмж үү? Аа. Хин нэгэн хүнээс авч исэн. За энэ сонголт миний амьдралдаа би яг ийм сонголтыг хийхэд энэ хүн надад ингэж зөвлөсөн юм аа. Эсвэл энэ хүн намайг ингэж зэмлсэн юм аа. Эсвэл ингэж урамшуулсан юм аа гэд. Тэгээд яг бас сайн санахгүй байна. Юу юм бала гэд. Зөвлөмж. За тэгвэл чи одоо итгэгч хүмүүст одоо бусад найз итгэгч найз нөхөдтэй эсвэл одоо сүмийнхэн гişүүдтэй өгөх ямар зөвлөмж байна? Одоо нэг би нэг ийм зөвлөлийг хэлчмээр байдаг юм аа. Миний сэтгэл жоохон имзэглээд байдаг. Эсвэл би нэг эн чин сайн явж байгаа шүүгээ урамшуулчмаар байна гэх тийм. За төрөнийх нь асуултыг ерөнхийдөө жоохон бодлоо гэдэг хэрэг. Тэгээд ээж юм аа юм уу? Тэгээд юу айгүй тод санаанд ордог юм болохоор ерөөсө худлаа гэдэг ярьж байгаа гэвэл манай ээж тэгдэг. Тэгээд худлаа ярих юм бол нөгөө худлаагаа засах гэж ахиж нэмж худлаа ярих шаардлага гараад тэгээд нөгөө худлаа засах гэж худлаа ярьсаар хагаад тэр нагаар бүр одоо чи бүр амар юу очдаг шүү. Тэг болохоор бити худлаа ярьж анханасаа бити худлаа хэлдэрэй гэж тэгж хэлчихсэн санаанд орч ин. Тэгээд бас юу ядгийг олон эмгтээчүүдтэй ажиллах үе гардаг. Ерөнхийдөө эмгтээ хүмүүс айгүйх тийм хов ярих гадтай юм аа. Тийм болохоор тэр хов битгий ярьж агараа. Өнөө ээж юм бигэж ярьжсэн гэд. Тийм дэ ч юм уу ер нь нэг тэгэж адад чи тэгээ хэлээ тэгээ ярьсан байна гэж нэг хэл амд нэг орж байгаагүй. Тэгээ яг нэг сүмийн одоо хүрээлэл чинь гэр бүл шиг одоо тийм юм олон хүмүүс тэгээ тийм донд нэг тэгэж бас хил амд орж байгаагүй юм уу гэж бодлоо. Аа за наад чи өнөхөр сайхан зөвлөмж байна бас тий. Тий. Тэгээд ерөнхийдөө хүмүүст ч одоо юу зөвлөх нь юу юм даа ерөнхийдөө миний хувьд өөрийнх нь маань юу гэдэг зүйл адентист эхнэр эсвэл үед ч яг ерөнхийдөө залбирагч эхнэр байх гэж залбирч ээж байх гэж айгүй хичээж байгаа. Тэгээд миний ага нөгөө бараг л одоо ширээний ном шиг байнгын барьдаг ном маань залбирч ихнэрийн хүч гэдэг ном байдаг. Тэгээд сая нэгээрээ бас групп нэгээд ингэ залбирч ихнэрүүдийг яаж байгаа. Гэр бүлийн асуудал айгүй их байгаад их шиг санагдаад байгаа. Иргэн тойрны найз нөхдүүд маань тий иргэн тойрны ингэ айгүй их гэр бүлийн асуудал тэгээд байгаад их ингэ энэ дээр болохоор мэдээж хүн болгоны хосууд болгоны харилцаа өөр хүмүүсийн юу өөр байдаг ч гэсэн эхнэр хүн залбирдаг байхаар ээж хүн залбирдаг байхаар тэр гэр бүлд ямар гайхалтай юу яах юм бэ амар тайван аз жаргал ивэл ирдгийм бэ гэдгийг би бүр одоо биеэрээ мэдэрсэн тий айгуу тэм гэрчлэлэр дүүрэн байгаа тийм болохоор би одоо эхнэрүүдэд залуу одоо гэр бүлүүдэд залуу одоо итгэгч охтууд та бас яг цахиж хэлмээр байна. Мэдээж гэр бүл болсон эхний үед болохоор аз жаргалтай байж байгаа л асуудал гардаг тий. Тэр үед болохоор салц сарних ч юм уу илдэв тийм одоо бодож анханасаа биевийнхээ сэтгэл зүйв хийж анханасаа одоо тэр дундаа тийм хан босголгүйгээр анханасаа ухаалаг байж залбирч тэгээ бурхантай хамт яг гэр бүлээ босгон байгуулаасаа тийм бол ус одоо тэр гэр бүлийн асуудлууд гайгүй байх юм болов тий. Замаа болохоор зарим хүмүүст зөвлөгөө өгөхөр
чи одоо пастор нь хүртэ юм чинь ч юм уу тий ганаах чинь ийм гой хүн юм чинь одоо асуудал байдаг байх гэдэг байхгүй. Тэгтэл болохоор миний одоо анх мэдээж бас ингээ асуудал байсан бүх юм одоо бас тэр асуудын давдаг даваа болгоныг даваад гарсан. Харин Зэлбрэгч эхнэрийн хүч гэдэг энэ номтой би уулзаад одоо бараг 10 жил болж байна. Би бүр айгүй олон хүнд хэлэх дуртай, бүр хүмүүсийг бүр энэ дээр уриалах дуртай. Энэ номоор тэ энэ ном ингээ яаж нөхрийнхөө төлөө 30 өдөр 30 сэдвэр зэлбрэх юм бэ гэдгийг айгүй сайхан заагаад өгдөө юм аа. Тэгээд энэ номыг бариад ингээд гэр бүлийн хатлаа чинь сэтгэлээсээ зэлбраач өөрөөсөө шаардлагатай одоо хичээл сэтгэлээ гаргаад өөрөөсөө шаардлагатай өөрчлөлтийг Бурханаас гуйгаад те Бурхан үнэхээр ивэлээ үзүүлт юм а тийм болохоор ягаар гэж захимаар байна. Яг одоо энэ дээрээс нэмээд одоо чиний жихээ хэлээч одоо гэрчлэлээ ярээс одоо тоо хоёрын хооронд болсон нэг үйл явдал байна уу? За би одоо нэг зүйлийг санаж байгаа хэлчихье. Уучлаарай одоо чиний гэр бүлд болж байгаа асуудлыг би төрүүлээд Гана ингээ тоо эрдэнэ суусны дараах нь яг танаа том өгч чинь гарцсан таад Улаанбаатарт байсан. Тэгээ би нэг хоёлын нэг уулзалтад би танад очиод тэгээд ингээд за одоо тэгээд яа гана бутхай хоёр чинь ингээд илүү найз байсан шүү дээ одоо чи болохоор бид хийдик бол арын хитэн насар дөө тээ дөө тэгээд гана бид нар чинь болохоор нэг ингээд юунд төгсөлтөд нөгөө нэг мянган мөчнөрийн анхны хөдөлгөөнд явж гээсэн гэдэг тэгээд би ингээд за хамаа их чинь сонир сайхан юу байна нэтриг ярьж байгаа асуудлын нэтриг гэдэг за ямар гэр бүлийн асуудлын талаар яриад хэрсэн чи надад тэгжсэн бохгүй Би одоо ингээ хүүхдээ хараад гэртээ сууж байна. Тэгээд ингээд надад одоо ингээд нэг юм ийм нэг тийм хэрэгцээ гарахаар гана тэрийг юусэн мэдрэхгүй маа ингээд одоо юу юм бэ ингээд мэдрээд тэгээд ингээд тэр зүйлэнд маань ингээ анхаарал тавихгүй маа гэж хэлжсэн баггүй юу. Тэгээд тухайн үед нь би энэ одоо ямар сонин залуу вэ гэд тэгж одоо их нартай энэ одоо ингээд дөнгөж төрцөн нялх их нартай хөөхтэй боддгоо гээл. Тэгтээ тэр бол том асуудал баг яг жишээ нь одоо чинь нэг ингээд би ядарсан байхт чинь ингээ хүүхдээ аваад өгөх гэж гэдэг юм уу те эсвэл нэг ингээ нэг за гэрт нэг тийм зүйл хэрэгцээтэй байхт чинь ингээ анзаараа тэрийг анзаараад очиод авцсангүй гэдэг. Тэгээ би эсвэл нэр ингээ тэгээ ганаад их нэртэ анхаарал тавьж байгаа байгаа үстэ энэ тэр юм яг тухайн үед найзууд болохоор хамаагүй яриад өнгөрчөд дараа нь би өөрөө хүнтэй суусан байхгүй юу. Тэгсэн чинь нэг удаа манаа нөхөр надад тэгж хэлсэн. Болроо би айгүй өлсөд baina. Одоо тэг ингээ минь би ингээ туранхаа чи намайг мэдэн тэг одоо миний бүх ингээ Одоо өлснөөсөө бол одоо миний одоо ингэ би одоо булчингаа хийж эхэлж байна. Чи надаа хоол хийж өгөхгүй юм уу гэх. Тэгээд би юу илээ гэд бо тэр хонц минь амар гайхаад ингэ. Тэг би сайн ингэ юу болчихоо гэд ингэ бодоод исэн байхгүй тэгсэн чинь. Бид нар чинь ингэ нөө өөр тус тусдаа ингэ хүмүүс те одоо ингэ нэг хэдий ингэ бурхны нэрэн дор нэг бий болч нэгдэж байгаа ч гэсэн тус тусдаа хүмүүс. Тэгээд тэр нөгөө нэг ингэ амьдралынхаа төрш суралцдаг байнал та би биэнд халамж тавьж за одоо ингэ хэрэгтэй юм байна шүү. Тэгээ би ингэ хараадсан чи би болохоор нөгөө нэг данаа ганцаараа амьдрэх байсан. Ганц үе айгүй нэлээ 27 хүртлээ явцсан. Тийм болохоор өглөө босоод хажуудах хүндээ анхаарал тавина гэдэг тийм ойлголт байхгүй хэдий эмгтэй хүн байсан гинэ тий. Босоод өсөөл би өөрө итгэх юм болоо идчихэ гараа авчдаг. Тэгээд ингээ нөгөө яг нөгөө сингл амьдралаар амьдраад байсан учраас нэг гэр бүлтэй болцсон байноуч гэсэн яг тэр сингл амьдралаар амьдрах гээд Одоо чинь ингээд өлсгөрөө би нэгэ талах боовч юм юу ч хамаагүй өөрөө идчихдэг нэ хажуудханда ингээд гэр бүл шиг хоол хийж өгөө нэгэ хэстэн байна гэдэг мэдхгүй яваад байсан байгаа байхгүй тэгээд би нэр тэгээд дараа нь хүүхэд гарваа тэгээд хүүхэд гараад ирсэн чинь би нөхрөөсөө илүү халамж өсөд байгаа байхгүй нөгөө анхаар гэсэн манай нөхөр болохоор ингээд хөөх юм өөрөх нь үед болохоор би гараад ажил хийгээ мөнгө олж ирээд өгөөд байгаа тэгээд ерөнхийдөө ингээд ингээ анзаараад байгаа гिचэд яг одоо ингээд тэгээд би яг ингээд Ашин дэс гомдолчихсон байхгүй. Чи надад тэгж анхааралтай байхгүй. Нэг тэгэд би яг одоо хамаагийн ярьжсэн зүйл маань санаанд орж байна гэд. Яг ийм зүйлүүд болд юм байлээ гэр бүл. Бид нар нөгөө итгэвч хүмүүс гэхээр бүгд нэг инхийн цагаан тагтаа шиг явна гэж бодоод байдаг те. Бид нар ч бас яг ялгаагүй хүмүүс. Тэгээ бас суралцж байгаа. Тэ чамд яг тийм бодод жишээ гэрчлэл юу вэ? За чи ийм зүйл байсан бид хоёрын хооронд тэгэд би ингээд залбираад. Эсвэл бид нар хоорондоо ярилцаад тэгэд ингэж өөрчлөгдсөн гэд. Одоо тэгээ яагаад гэхээр бид нэрийг сонсож байгаа хүмүүс бас тэндээ санаа авна шүү дээ тий шин залуу гэрүүлүүд. Яг тэгдгийм байлээ л дээ анх ингээд нөгөө гэрэлчин готой би чинь айгүй тийм бас яадаг чинь
анх гэрсэн үедээ би ингмээр вэ, тэгмээр вэ гэдгийг ерөөсөө хэлдэггүй, хэлж чаддгүй байсан байхгүй юу? Одоо эмээгээд чинь яагаад ч юм мэдэхгүй. Нэгтгэв угаад чинь гэж боддөг юм уу? Тэгээ хэлж чадахгүй мөртлөө одоо нэг удаа хоёр удаа цохолгодог. Тэгүн гот нөгөө тийч нэг асуудал олгож хүлээж авахгүй ангуут нь гомдоол, уйлал. Иште би гэрлэх нас манд болоог байсан юм уу? Эсвэл би буруу үнтэйгээ гэрэлцчихгээд айгүй хөвөлдөг байсан юм шиг мэдтээ. Тэгээ зарим бас дотн сүмийнхээ октод мөхтөдтэй бас тэгэл яриад тэгдэг байсан. Ингээд хүм манд гараад тэгээд хоёр дахь хүүхэд ойрхон гараад тэгээ яг нөгөө Эрдэнтед очиод шинэ газар очицсан. Тэгэнгуудаа ингээд хоёр дараалаад жоо хүүхэд гаргаад тэгээд нэлэх бийтэй ингээд бүх юм давхцаад яг тэр үед бүр ингээд өөрөө би амар стресс, депресд ороод бүр юм л яривал баг амнаас үг гаруул үйлч гадаг тийм болцсон байсан үе. Тэгээд тэр үед болохоор юу ажилласан нөгөө Яахаа мэдхгүй тэгээл ерөөсөө барыг залбирахч хөрөхсөл төрөхгүй болцсон. Тэгээ тийм үед борхоох байсан. Тэгээ борхоох болохоор тэгжсэн нөгөө чи хүмүүстэй айгүй ингээд ярилцах юу байх гэдэг ингээд айгүй сайн уучраа олчдөг. Тийм болохоор чи ингээд ихнэрүүдтэй найзлаа. Ингээд тэр зөвлөгөө чи айгүй бусдад ингээд илгэсэг хандаж ингээд гоё сэтгэл төрүүлж чаддаг. Тэгээ бас намайг урамшуулад тэр урамшуул бас айгүй тийм нэг сайхан санагдчихсэн тэр үедээ. Тэгээд юу яагаад яг нэг гэр бүлийн сургалтанд явж таарсан. Тэгээд тэгсэн чинь тэрэн дээр тийм стресс тайлах тийм яг сэтгэл зүйн юу цэцгэж явуулаад тэрэн дээр бас аюулгүй хөвөлд тэгээд буцаад ирэхдээ юм залбирч ихний хүч гэдэг намтай ирсэн байхгүй юм. Тэр үед болохоор ерөөсө ганаад хилж чадахгүй ингээд дотроо бүгшсэн ганаа болохоор бас намайг ойлгохгүй тэгээсээ ирнэ ингээд нөгөө уурлаад ингээд стресстэй дахараа яаснаа мэдэх өөрөө ч мэдэхгүй дээрэс нь ганаачаас ойлгохгүй би ингээд ганаад муухан ааш гаргаад идэг нөгөөдөг чинь болохоор би одоо гэр бүлээ ингээд тайван гоё байгаасаа гэж бодож ин гэтэл чи ингээд амар ууртай ингээд ааштай байгаа дахаар надад хэцүү юм ингээд ганаа болсон ингээд уурлаад тэгээл бүр айгүй тийм хэцүү байх үед маань энэ ном ирсэн гэдээ өглөө яг юуныхаа цагныгаа тавцсан дээр ингээл нар тусаж байгаа хэсэгтэр суугаад энэ номороо залбирдаг байсан. Тэгээ яг тэр үед ингээл залбираад хэлсэн чинь яг тэ ном дундаа орч эхэлчихсэн чинь бүр ингээл асуудал хүндрээ битгаар бүр амар хэрэлтэй. Битгаар ер нь хэрэлтж байгаагүй байхгүй уулын тэгж амар хэрэлтж байгаа гэсэн чинь тэгэл бүр амар хэрэлтэй. Тэгээ сүултээ бүр яг нөгөө тэр үеэр манай охин өвдөө дэмжлэг мэлэг тэгтээ бүс ингээл юм юм тавцсан бүр Тэгээ тэр үед болохоор бага бүр ингээд ганаа ингээд юу яаж байгаа юм. Би ерөөс ажилласаа гарлаа. Га ажилласаа гараа ер нь болий. Тэ ингээд хүний газар ийм ажил хийгээд ингээд одоо тэ хүүхд өвдсөн бас ингээд нэг цайлан хүрлцэхгүй ч юм уу. Бас нэг амар тийм асуудал ихтэйсэн юм. Тэгээ тэр үед болохоор ерөөс ажилласаа гараа болий гэд ингээд ясан чи надад бүр ингээд амар сонин санагдчихж байгаа байхгүй юу. Тэгээ шилэнг рүү явъя гэ бүр ингээд юм уу нүүс хийгээд ингэсэн. Тэгээ ажилласаа халагдах өргөдлөө баг өгцөн. Тэгээд би яагаад ямар сони юм би ингээд дүнгэж ингээд амьчин сэтгэлээсээ залбираад эхэлж явахдаа өөрчлөлт гарах байх гэж бодсон чинь ийм том асуудал гараад гээд тэгээ бодчихсэн чинь сэлэнгэд очиод нэлээ уудсан хин пастор Дэл одоо пастор Пол энэ төр ганаатай яриад ингээд тэгээ ажилласаа гарахаа болоод ингээд буцаж ирээд тэгээд ингээд ярилцаад Тэгэд нэг гайг болж исэн яг тэнгуутаа нэг ганаа яаж би ганаад хэлсэн байхгүй би яг ингээд чиний төлөө залбираад гэсэн чинь чамаас ямар танихгүй юм шиг зангарлаа шүү дээ би бүр гайхлаа гэдэг тэгсэн чинь одоо ингээд ярилцсан тэгэд ингээд шийдчихлээ би ингээд бурханд үлчлэн гэдгээр шийдчихлээ тэгэд юу яагач чи үргэлжлүүлээ залбирах уу гэдэг надад Тэгээд энэ номор ингээд тоочтой залбирсан би. Яг тэр үед бас яг надтай адилхан асуудалтай нэг гэр бүл байсан байхгүй юу? Итгэгч, бүтэн сайны сүмийн итгэгч охин гээд хоёулаа адилхан жоох хөвгттэй, тэгэн гутаа тэдний нөхөр нь бас айгүй хэцүү. Тэгээд бит хоёр ингээд хамт яадаг. Тэгээд би тэр охинд ингээд хамт залбирая гэж яхад тэр охин болохоор нэгт залбираагүй маа. Тэгээд Эрдэнтед бит хоёр барыг 7 жил болсон. Тэгээд 7 жилийн дараа би
7 жилийн турш би нөгөө охинтой ч бас ингээд холбоотой байх үед нөгөө охин ч барал нөхрөөсөө салах дээрээ тулаад нийлэх дээрээ тулаад ингээд аюу хэцүүтэй ийм асуудалтай байгаа л гэдэг байгаа л гэдэг. Тэгээд 7 жилийн дараа би нөгөө охинтой ч нэг ярилцсаа суужгаад чи анх ингээд надтай уулзах үедээ л ийм асуудалтай байсан. Би ч ийм гэр бүлийн асуудалтай байсан. Хоёулаа ярилцаад ингээд баг хамт уйлж ирсэн гэж санаж байна уу? Өнгөрсөн 7 жилийн хугацаанд би энэ номоор ингээд тууштай залбирсан. Жилд бараг 2-3 удаа залбирдаг байсан бах. Тэгээд би ч гэсэн чамааг ингээд залбиралт ингээд дуудсан. Би залбирдаг гэд нөгөө охин ч бас тэгж байгаа байхгүй юу. Тэгээ ингээд эргээд харахад болохоор нөгөө охины ч ингээд амьдрал бүр бах байдгаараа л байгаад үүдэг. Бараг л ингээд ахаал салах юм ярьсан л байгаад үүдэг. Тэгсээр нэг хүүхэд нэмээд гарцсан. Бүүр ингээд асуудал нь хүндэрсэн. Тэгсэн чинь би яг тэр 7 жилийн дараа эргээд өөрийгөө ингээ харсан чинь баг тийм асуудал ингээ гарч ирсэн бүх юмаа баг мартмаар тийм одоо амьдрал маань амар тайван болцсон, аз жаргалтай болцсон. Ингээд маш их олон өөрчлөлтүүд миний амьдрал гарсан байгааг би харсан. Тэр хүн айгүй сайн юм биш ингээ хүнтэй ярьж явах үедээ гэж мэдэрдэм биш шүүш нэрээ ийм юм болцсон юм биш үү гэдэг тийм. Тэр үедээ болохоор бүр бурханд талархмаар санагдчихсэн. Ингээд яасан бэ гэхээр эхэндээ бараг л нөхөр маань надад хайргүй юм бах та хайргүй байхад нь би одоо тий хайргүй хүнтэйгээ суудсан байх гэж би гомддог байсан. Одоо хайр халамж гэдэг бүлгийг би судалж байхдаа одоо гарах ор хоолгонда үнсээд л тий одоо ингээд байнга ингээд хэрэгтлүүлдэг ийм одоо байдал ч гэж юу ах уу ч юм уу тий ерөөсө төсөөлөгдөхгүй тийм байсан. Тэгээд ер нь одоо бас ганааг ингээд нэг тасгал масгал хийн ч юм уу тий чи тасгал хийгээч хэрэггүй би уулан дээр алхаал ингээл надад бол тасгал болчтой би тасгалыг шаардлагагүй ч гэдэг юм тиймэрхүү байдлаар хөдөлж авдаг байсан чинь бүр фитнесд ингээд тасгал хийдэг болсон ч юм уу маш олон өөрчлөлтүүд гарсан хамгийн чухал нь хамгийн гол нь гэсэн чинь би маш их хайрлагдсан юм хэрэгтэй болсон юм гэсэн чинь анаа ингээд бүр ерөөсөө одоо орсон ч гарсан ч үнсдэг хайраа илэрхийлдэг дээрээс нь ганаа ах гэрэлж байхдаа тийм байгаагүй хэрнээ бүр тэрнээсээ ингээд халуунд болсан байнг ингээд тэрвэрдэг тийм миний амьдралдаа сонгосон хамгийн одоо зөв хоёрхан сонголт маань бол нэг нь бурханд итгэсэн нэг нь одоо чамаа их нэрэ болгож сонгосон энэ сонголт байсан гэдээ ингээд айгүй ихтгэл дүүрэн хилдэг болцсон тийм бусдад одоо манай их нэр ингээд одоо зэлбэрдэг тийм манай их нар одоо ийм тийм одоо халамжтай ч гэдэг юм бусдад айгүй энэ сайхнаар ярддаг болцсон. Тэгээд дээрэс нь ямар ч одоо хэрүүл уруул гэх юм байхгүй хэрвээ муудалцах одоо асуудал гарах юм бол айгүй хурдан тэрийг шийддэг болцсон. Тэгээд техничлэн маш олон өөрчлөлтүүд миний амьдралд гарцсан байсан. Тэгээд ер нь л мэдсэн чи хайрлагдсан юм ихтэй болцсон тий. Тэгээд энэ байдлаа ингээ хараад болохоор юм тууштай удаан тий тасралтгүй байх ивэл ингээ ивэл нэг л мэдхэд ирцэн байдаг юм. Өөртөө бас заримдаа анзаардгүй мэн тэрийгээ. Тэгээд тэр одоо хүнд үеүүдийн хэцүү байсан тэр цаг үе ингээд ард өнгөрцөн гэтэл залбирахгүй байгаа тий өөр одоо бас гэр бүлийг ингээд харахад болохоор нэг бол бүр ингээд салчдаг нэг бол яг л бах байдаг хэвэндэ байгаад идэх юм байна ч юм уу тий магадгүй бас хатын л өөр л ахалтай харилцаа өөр л ахалтай гэтээ яг ингээд яг тэр үед бол тэгж мэдэрч ирсэн. За тэгэд улаамаа чиний наад дээрээс чи нэмээд одоо нөгөө залбирагч их нарийн хүч гэдэг номны дотор хоёлаа нэг баг зэрэг дэлгэнгүй тайлбар өгчээ л дээ тий. Миний уншиж миний би тэр номыг одоо сайхнаас уншиж байгаа байхгүй уншиж эхэлж байгаа байхгүй. Тэгээд нөгөө миний харж байгаагаар тэр номон дээр юу байсан бэ гэхээр зөвхөн Библийн үгэн дээр тулгуурлалт залбирч байсан. Тэр бол Библийн шүлэг. Тэр бол бид нар одоо бол ямар нэгэн ном одоо сурталчлахгүй те. Одоо нэг хин нэгэн хүний санааг сурталчлахгүй харин тэр эмэгтэй болохоор өөрийнх нь 40 жилийн амьдралын залбирлаа. Яг тэр эмэгтэй өөрөө Библийг уншаад одоо Библи чи өөрөө Бурхны үг амьд те. Одоо судар бүр Бурхны амьсгалснаар байдаг гэж бичсэн. Тэр амьд үгэн дээр тулгуурлаад Бурхны амлалтан дээр тулгуурлаад залбирсан учраас тэр залбирал одоо тэр эмхтэйгийн ч зүрх сэтгэлд хүрээд өөрчлөлт ороод тэр нөхрийнх нь юунд нөхөртөн ч хүртэл хүрээд одоо ингээ өөрчлөлт ороод тэгээд ингээ ирж байгаа ма гэдэг би бас тэр номноос ойлгосон. А тийм учраас тий тэр номыг би бас хүмүүсийг олж уншаасаа тэгээд судлаасаа гэж хүсэж байна. Тэр бол зүгээр гарын авлага тий библийг унших гарын авлага. Тэгээд хамгийн гол нь уртхан байгаа юм биш. Хамгийн гол нь харагдчих. Тэр одоо тэр залбирсан да тий залбирсан да тэр эмгтээ бурханд хандаад залбирсан да өөрөө ч өөрчлөгдсөн одоо өөрөө л
одоо нөхрөмж гэсэн бас өөрчлөгдсөн. Тэгээд тэр гэр бүл одоо амар тайван ирсэн гэдэг би бас. Хамгийн гол нь юу вэ гэхээр бид нар чинь би бол өмнө нь залбирдаг байсан. Хүмүүс ч гэсэн залбирдаггүй биш залбирдаг. Гэхдээ яадаг вэ гэхээр ерөнхийдөө яг нэг бурхан минь те одоо нөхөр хоёрын асуудлыг шийдэж өгөөч. Өнөөдөр одоо нөхрийн минь өөрчилж өгөөч ч юм уу. Тэгжэл залбирдаг байхгүй юу? Гэтэл энэ дээр маш олон энэ дээр хэдийн ичлэл байгааг би сайн мэдэхгүй байна. Маш олон бурхны амлалтуудыг тэр сэдв болгонтойгоо уялдуулаад ингээд бурхны амлалтуудыг сануулад өгж байгаа. Тэ өөрчлөгдөн гэсэн итгэл найдвар тэр одоо бурхны одоо биднэрт өгсөн тэр одоо сургамжуудыг ингээд сэдвийнхэн дагуу сануулад өчсөж байгаа. Хамгийн гол нь яаж одоо эмх цэгцтэйгээр залбирч бурхантай ярих вэ гэдгийг заагаад өгж байгаа л хамгийн гол чухал зүйл. Тэрэс энэ ном ич хэдтэй дэ ч юм уу энэ ном одоо библ биш шүү дээ мэдээж. Тэгэхээр бид нар өөрсдөө хичнээн хүсэж байгаа гэсэн бурханд бас одоо залбирлаа тодорхой илэрхийлж чаддгүй те. Эсвэл одоо тэр байдлаасаа болоод залбирхаач бүр ингээд залхаад ингээд хайчдаг те. Аа өөрсдөө гарахгүй мэн гэд ингээд хайдаг ч юм. Тэгэхээр энэ болохоор яг тэгж гоё зааж өгсөн байгаа нь эргээд бид нар бурхан дотор одоо сахилга батыг те яаж зөв залбирхийг яаж бас бурхны амлалтуудыг өглөө болгон энэ одоо 10 эдийн ичлэл 20 эдийн ичлэлийг ингэж бас судлах вэ те энэ болгоныг бас сурж авч байгаа эргээд бас яг үнэ. Тэгээд дээрэс нь би одоо чиний ярьсан гэрчлэлээ ингээд сонсож байгаа. Тэгээд дээрэс нь би одоо өөрийнхөө амьдралаас харж байгаа. Эхнэр нөхөр хоёр хоорондоо нээлттэй ярих хэрэгтэй мөлий хэрэлдэх биш. Тэгээд өөрийнхөө санааг бас тулгах биш. Би ингэдэж штэ гэхгүй те. Тэгээ энэ бол миний бодол юм байна. Чиний бодол юу байна гэдэг. Одоо ингэдэг бас тэр нь бас хугацаа орно да тайвнаар ингээ би бинтэйгаа ингээ сэтгэл санаагаа ойлголцоод ингээ одоо чи хэллээ шүү дээ эрдэнтед байх үед чи гомдод дуугаа хураачдаг. Тэгээ гана од ингээ яах гээд байгааг нь мэдэхгүй. Тэгээд ингээ чиний ингээ чи өөрөө бас яах гээд байгаагаа мэдэхгүй. Ингээ зүйлдэ нөгөөдг нь төгсөл байдал хүндэр явцсан. Миний амьдрал ч гэсэн яг ялгаагүй тийм зүйл болж исэн байхгүй юу. Тэгээд тэгээ яаж гэхдээ бид хоёр ч нөгөө хоёр international marriage гэж авчиж байгаа. Одоо нөгөө нэг хоёр өөр үндэстэн нийлээд нэг ингээд одоо гэр бүл болж байгаа учраас тэр нь хоорондын ялгаанууд айгүйх асар том ялгаанууд гарч ирж байгаа байхгүй бас. Тэгээд би тэндээс юу олж харж ирсэн бэ гэхээр би одоо за нэг жишээ яриа зөө айгүй иний тэмтэй. Нэг удаа Монгол бид хоёр гэрэлсний дараах нь би ингээд манай нөхөр нэг компанид ажилладаг гэсэн байхгүй тэгээ нөгөө босс нь орой хоолд урьсан байхгүй хүрээд иргээд Тэгээ нөгөөдөг чинь за эхнэрээ дагуулад ирээр гэсэн чи хувцас солилцоход ингээ орой хоолнд явъя гэд. Тэгэнгүүт нь би тэнд босс нь өрсөн юм чи хамаг гой дээрээ тавьдсан байгаа гэдэг. Тэгэлээс ингээл бэлдээл. Тэгэл би ингээ нүрэ будаал. Бааны өрөөнийхөө талендар цаа нүрэ будаал гараад ирсэн чи манаа нөхөр намайг харсна. Бөөх чи яг ингээ сүнс шиг харагдаж байна гэж хэлчихтий. Аха. Ямар амар будаа. Тэгсэн чил миний уур өрцөн. Тэгээ тэр цагаас хойш би дахиад хийчих будаагүй. Хүмцгэж цулгаагаагүй заяа. Тэгээд би тэг юу гэж бодсон бэхээр тэгвэл түүл би угаалаа би түүл тэр цайлган чи яахгүй одоо орой олон чи яахгүй гэт нөр огоочод би гүжээ суцсан байхгүй тэр цагаас хойш тэгээд ингээд хэдэн жил өнгөрсний дараа ингээд гарсан чинь үгүй ер нь тэгснэр хин хойцсан юм бэ. Тэгээд дараа нь би ингээд нэг одоо би өөртөө анхаарал тавиха бэлдсэн байгаа. Тэгээд нөг ганцхан нүүрэндээ биштэй тэрнээсээ болоод өөртөө ингээд нөг бүрэн анхаарал тавиха бэлдсэн. Тэг нэг удаа ингээд энд ирсэн хойно байж байгаад би ингээд нэг жоохон ингээ уруулаа өнгөлөөд ингээд жоохон нүрээ янзлсан чинь манай нөхөр чамд ингээд ямар гой цогт юм бэ чи ягаад нүрээ боддгоо юм бэ гэж асуусан. Тэгээд би бас дахиад уурлаж байгаа чамаас уусан юм штэ гэдгсэн чинь нөхөр хашраацаа би тэгээд тэндээс би юу болсон бэ бид нар хоорондоо ярилцдаг юм байна бид нар зүгээр л уурлалт юм байна. Хэрэлдэт юм байна те залуу хүмүүс ер нь бол ийм жижиг зүйлс одоо чинь тухайн үед яг би хитрхи одоо нөгөө пүүдрээ хэтрэхэд зузаан тавьсан байсан л аа л да тохоо үедээ те. Тэгээд хэлснийхэн төлөө би одоо өөртөө анхаарал тавихгүй өнгөрцөн байна. Тэгээд манай нөхөр ч гэсэндээ бас эхнэр нь сайхан байхаасаа гэж боддог л байсан баг. Тэгээд нэг удаа тэгээд нөгөөдгөө бас хэлж чадахгүй те. За ингээ хэлчихвэл энэ усга онцтой юм болоо гэж одоо. Тэгээд нөгөө нэг залуу хүмүүсээс хоорондоо ярилцчих хэрэгтэй юм байна гэдгийг би бас аяг ойлгов. Гэр бүл хүмүүс. А ярилцах их чахлаас гадна манай гэр бүл яг нэг анзаардаг юм болохоор манай нөхөр айгүй тийм урамшуулдаг нөхөр байхгүй айгүй дэмждэг. Миний амьдтаа чи энийг бол чаднаа.
чи ээ айгүй мундаг байна. Энийгээ ингээд яг үргэлжлүүлээд одоо би бурханд үлчлээд ингээ явах үед ингээ эмгтээчүүдийн цуглаан ч юм уу ямар нэг юм аваа явахд чи ээ айгүй сайн хийж байна. Миний анис та яг ингээ чи угаасаа чадна гэл ингээд чи ийм юм хий. Ер нь юу ч гэсэн ийм юм хийх үү тийх үү гэд ингээ санаа гаргахад айгүй их тэгж урамшуулж дэмждэг. Аман. Тэгээд эргээд би ийм зүйлийг мэдрэхэд ингээд айгүй сайхан байдаг учраас нөхрийгөө бас айгүй тэгж урамшуулахыг боддог. Иста юу яаж юм болж юм нэ чи иста мундаг зүгээрээ ингээд одоо их асуудал гарлаа хэ зүгээрээ энэ болно ч юм уу. Аливаа зүйл бас айгүй тийм тайван хандмаар юм билээ. Тийм тайван хандаж ингээс нөгөө хэрүүл орвол болохгүйгээр тайван байгаад ялангуяа манай нөхөр айгүй тийм заримдаа байжгаад айгүй тийм сонир сонин юм хийдэг байхгүй аа сонирхож байгаа хоббиндээ амар үнэн ч юм уу та нэг удаа бүр машинаа ингээ нохоогоор солиод нохоод хөтлөөд ороод ирсэн. Бүхэлдээ ч машинаа тийм ингээ нохоогоор солиод ингээ ороод ирсэн. Чи нэг удаа нохоо ганаа гэж дуудажсэн дээ яг л нохоо. Ханад нэг удаа би очицсан байсан чинь нөгөө гана ингээ баахан гөлөг тэмэрсэн. Алаа миний зургийн дараа нэг баахан банхарын гөлөг тэмрээс уусан гэсэн чи. Нохо гана гэсэн нөгөөд чи оо. Нохо гана. Чи нохо гана гэсэн үг дээ. Харин тэгээ хэлсэн чинь нэг уурдаа тэр үү. Яагаад энэ нохоогоор золиж гарч одоо тэгж хэлэхгүй яа. Сүрхээс үстэй тийм шийдвэрүүдийг айгүй. Гэтэл яг зөвлөдөг л дөө. Танаа би ингээд машинаа ингээд нохоогоор солих гэсэн юм аа. Тэр нохо айгүй гой нохо бүр үнэхээр гой нохо ингээд ярихт нь болохоор чи өөрөө л мэд те өөрөө л мэд надад бол нэг сүртэй машин тэр хэрэг болоод байгаа юм байхгүй одоо эрдэнтед байгаа юм чинь тийм асуудал байхгүй миний энэ өөрөө мэдж байгаа бол тэгэл өөрөө л мэдхгүй гэд ингээд айгүй том том шийдвэр дээр би итгээд нөхрөөрөө бас ингээд юу гаргалдаг. Тэгээд бас зарим ингээд бүр үнэхээр хүн дээр хүлээж авах юм дээр ч гэсэн айгүй тайван хандаад тэр одоо зүйлээд зөвөр шийдвэрийг нь бурханд дээр заримдаа даатгаад зэлбэрчих нь илүү амар өдөг. Тэгэхээр гэр бүлд бас нэг асуудал гарах үед айгүй тийм тайван хандх нь бас их чухал юм шиг санагддгийг. Тэгээ бас би энийг урамшуулах нь. Тэгээ би бас ингээд яг хэцүү үе тохиолдоход эрэгтэй хүн айгүй төвчээргүй юм шиг санагддээ ш нь гэл уурлах гал ч юм уу те одоо яана гэж амар санаа зовоол ингээд бүр байр цалтах гал. Тэгээ яах уу гэл ингээд тэр үед нь болохоор хичнээ би ч гэсэн бас давхар санаа зовж байгаа ч гэсэн залбираа зүгээрээ хайна болно тий. Тэгээ миний нэг аюу өөртөө бас бодож авдаг юм нь болохоор юу гэхээр бурхан биднэрт тохиолдож болох хамгийн одоо тий хөнгө хөвлбрийг биднэрт тохиолдуулж байгаа. Энэс хүнд энэс хэцүү байж болох байсан. Гэтэ бурхан мэдээж тийм хэцүү одоо биднэрт тохиолдуулаагүй тийм болохоор бид нар энэ даваа гарна ч юм уу тий. Иймэрхүү байдлаар ингээ хандхлаар болохоор эргээд явадаг. Хамгийн гол бас нэг юу нь болохоор бас нөгөө нөхөр маань айгүй тийм юу байхгүй айгүй халамжтай ингээд байнгын ер нь айгүй нэг төрсний дараа эмлэг тэрдэх үед нэг тийм хүнд үедээ айгүй тийм халамж үзүүлдэг. Тэр нь бас гэр бүлийн бас нэг бат бүх суурь хичнээн би ингээд гомдсон байсан ийм байсан ялах хөхтэй хэцүү байсан ч гэсэндээ ингээд за эмлэг тэрдэх хэд өглөө ингээд 7 цаг ингээ гадаа зогсч идэг нэг юм барьцсан л. Тэгээд дүнөө хэрэгтэй байна. Яа л хийж байгаа л ингээд болох тийм. Тийм юм зүйлүүдээс ингээд гэр бүл айгу бат бих айгу тийм сайн сайхан болж одоо муу зүйлүүдийг уучлахад илүү амархан болгох тийм шиг санагдтыг. Аман. Айгу бибиний урамшуулж авах хэрэгтэй. За, стак баярлалаа. Ламаа тэгээд хэрүү нэвтрүүлгийн цаг дуусаагүй байсан бол хоёул дэхтэй аль хэдийн даваагаар явцсан л та. Тэгээ би өгн нь бол ингээ өргөжлөлөө яриад л баймаар байна. Үнэхээр сайхан зөвлөгөөнүүд үнэхээр хэрэгтэй зүйлсүүд хуваалцчихна. Тэгээд хоёул дараа дахиад бас ярилцъя. Бүр яг гэр бүл сэдвэр хэрвч хөсөх юм бол. Тэгээд би одоо чамд сүүлчийн асуултыг тавья. Аа тэгээд сүүлчийн маань асуулт. Хэрвч дэлхийн Адвентист чуулганы ерөнхийлөгч байсан бол юуг өөрчлөх вэ? Эсвэл хийх вэ? Юу яах? Нэг удаа яг ганагийн хийжсэн нэг үйлдэлийг би санаж байна. Тэгэд тэр нь болохоор яг юм хэ өглөө болгон пасторуд руу ишлэл бичээд залбиралд уриалдаг байсан. Амен.
энэ байдал болохоор айгүй тийм олон хүмүүсийг залбиралд уриалж чадсан, айгүй олон хүмүүс ингэж залбирсан, тийм залбирал нэг хэсэг үргэлжилсэн. Тэгэд тэр үеэр яг үнэхээр бас пасторуудын ч дээрэс нь одоо өөрөө санаачилж явуулж байгаа ганагийн хувьд ч гэсэн маш их хэвээлтэй цаг мөч байсан санагдаад идэх байхгүй юу. Тэгэхээр яг итгэгч хүний хамгийн гол зүйл бурхантай илүү хамт цагийг өнгөрөөх, тэр залбиралд уриалсан тийм зүйлийг илүү хийх байсан болов уу? Угаасаа л одоо адвентист үзэл баримтлал энэ болгоныг мэдээж түгээдэг, тэр чухал зүйлийг хийдэг тийм. Тэгээд бас нөгөө пастор дээлийн бас нөгөө юу айгүй зүгээр л амьдралаараа бас үлгэрлээл тийм давхар юу яадаг швэ. Шабатыг сахих тал дээр маш их яг тэр үед маш их тэмдэг журамтай байсан тийм. Тэгэхээр бас одоогийн яг нөгөө бидний хувьд заримдаа бас шабатыг сахих тал дээр бас жоохон алдагдал юу одоо замхруулаад байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр давхар бас шабатыг сахих тал дээр бидний хамгийн одоо адвентист үзэл баримтлалын бас нэг чухал зүйл те бас 10 хуулийн 4-р хууль дээр байдаг. Тэгэхээр энэ шабатыг сахих тал дээр бас маш одоо хүмүүс тийм зовшил болгохоор тийм зүйлсийг бас хийх байсан болов. Мэдээ жижигхэн зүйл ярьчих магадгүй гэж. Тэгээ жижигхэн зүйлээс том зүйл эхлэх шүү дээ. Одоо яг чиний хэлж байгаа шабатыг сахих гэдэг чинь бол өнөхөр том зүйл аахгүй тий. Хамгийн анхны хууль юмсэн шүү дээ. Шабатыг сахих хууль чинь үг нь бол тэгэхээр хамаа жижиг зүйл биш. Энэ үнэхээр яг бас яг мэдв шүү дээ. Бодвол шүү дээ. Зүйл яг энэ бол яг үнэ. Тэг анх ингээ ерөнхийдөө хүмүүс болохоор шабат өдөр амралтын өдрийн хууль гэхээр еврейчүүдэд зориулсан хууль. Эсвэл одоо тэр мусульмийн шашинтай хүмүүс зориулсан ч гэдэг юм уу тий буруу ойлголттой байдаг. Гэтэл үнэндээ бол хамгийн анх бурхан дэлхийг 6 өдөр бүтээгээд 7-р өдөр амарсан. Тэгээ бурхан хэлсэн шүү дээ миний үг үсгээс цэг таслалыг хүртэл өгчл болохгүй шүү гэж хэлсэн. Тэгэхээр чин хамгийн анхны хууль бол шабатын хууль байсан. Бид нэр энэ хуулийг яг л чиний хэлдгээр сахих хэвээр. Тэгээ яалтчгүй ингээд 6 өдөр ажиллачаад тэгээ шабат өдөр юу ч бодож санахгүйгээр одоо гэрээ ажиллаж санаа зовхгүйгээр элдв юм санаа зовхгүйгээр сүндэй явж ирчээл үдээс хойш яг гэр бүлэрээ хөвгчлөлтэй ингээд баяр хөөртэй өнгөрүүлээд ингээд шабатыг өнгөрүүлдэг байх үнэхээр айгүй сайхан мэдрэмж төрүүлдэг. Бүр бүхэн ингээд тийм айгүй тийм спешиал тусгай юм мэдрэмжийг төрүүлдэг юм билээ. Тийм болохоо. Чухал санагддаг юм. За бидний ярилцлагыг хүлээж авч бидэнтэй холбогдсон чамд баярлалаа. Тэгээд танай гэр бүлийг бурхан хэлбгээр ийх болтгой. Танай мама ойлаад хашаг ин тээ. Харин чи минь одоо бас яарад байна уу хаашаа. Зүгээр унтах цаг нь олчих. Ингээд юу яа амьдрал маань бас айгүй тийм үлгэж жишээ авдаг олон олон пастор эхнэрүүд байдаг тий. Тэгэхээр бас манай адвентист хүмүүс залуу одоо энэ пастор эхнэрүүд тэгээд бас ям дааш одоо эгэгч те дээрэс нь одоо болроо мөнхөө байна. Өөр чин ингээд маш олон тийм нөгөө залуудад хавга дилбэч гэдэг юм те яг тийм айгүй маш ингээд чин сэтгэлээс үйлчлдэг даруйхан тийм адвентист гэр бүлүүд итгэгч тийм хүмүүсийг ингээд хараад бас айгүй тийм урам зориг авдаг. Дээрэс нь бас дараахан тэр үйлчлэгийг нь хараад үнэхээр бас урамшуулмаар санагддаг юм аа. Тэгээд баярлалаа. Тийм. За баярлалаа. Тэгээд тэдгэр хүмүүс хэрүү бидний ярилцлагыг сонсвол тэгээд бас чиний тэр урамшууллыг хүлээж авнаа гэсэн сэтгэлтэй. Тэгээд үнэхээр их баярлалаа хамаа сайхан ярилцлага өгсөнд, өрнүүлсэнд. Тэгээд танаа гэр бүлийг бурхан илбгээр өгөх болтугай. Тэгээд дараа дахин уулзлаа. Баяр таа. Баяртай. Тэгээд ийм гоё нэвтрүүлэг хийж аваад бас олон олон хүмүүсийн гэрчлэл, олон олон хүмүүсээс бас сонсох зүйл хийж аваад ийм бурхны үйлчлэл хийж аваад бас баярлалаа. Тэгээд таныг үйлчлэх болох юм. За баярлалаа хамаа. За баярлалаа. Бидний ярилцлага таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Таман бас амьдралдаа хэрэгтэй зөвлөмжийг хүлээж авсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээм subscribe дарсан хүмүүстээ баярлалаа. Хэрвээ та subscribe дарж амжаагүй байгаа бол энэ төвшлүүдэд дарж бидэнд туслана. Илүү олон ярилцлагыг хүлээн авахыг хүсвэл энэ төвчин дээр магтан тус сонсохыг хүсвэл эдгээр төвшлүүрүүд дээр дараарай. Тэгээд дараагийнхаа ярилцлагаар дахин уулзтлаа. Түр баяртай.